Сайн байна уу хүмүүс үзэгчдээ. Монголын өглөөд хилээ сэтгүүлийн шинэхэн дугаар минь та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За бидэнтэй хамтран амжилтдаг Coffee Ben & Telefis бэлтгэсэн зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргье. Миний хийж байгаа бүтээгдэхүүн бол американо. Нийт кофе уудаг хүмүүсийг яг кофе мэддэг дэлхийн хүмүүс американо уудаг. Ямар ч сүүний хольцгүй, чихэрний хольцгүй. Үр тарианы бар Корни, Суу, Шоколад, Кокос, Банан зэрэг шин дижээлэр байжуулан олон төрлөөр үйлдвэрлэгцээр дэлхийд даяар сая-сая хүмүүсийн дуртай амттан болсон Наран Фудс компани. Coffee Ben & Telefis бэлтгэсэн мэдээлэл та бүхэн таалагдсан гэж найдаж байна. За одоо зочны ярилцлагын цаг маань эхлэхэд бэлэн болсон байна. Одоо 100 цаг ирсэн байна. Арьс хашлын яг улирал нь эхэлчихсэн. Тэгээд энэтэй холбоотойгоор бас Аасан эмнэлгийн эмчийг урьж оролцуулсан байгаа. Тэгээд зочны ярилцлагатайгаа уулзцгаая. Хөтөлбөр маань зочны ярилцлагын цагаараа та бүхэндээ үргэлжлүүлэн хүрч байна. За өнөөдрийн зочноор Аастам эмнэлгийн хүүхэд хавшлын эмч Биндрийг хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? Та бүхэнд ч гэсэн өглөөний мэндийг хүргэе. Одоо зуны цаг ирсэн байна. Манай орны одоо уур амьсгал чинь бусад орныгоо бодох юм бол нилээд хуура тоос тоосон цар ирэхтэй тий. Шарилж ургамал их ургадаг. За тэгээд энэ талаар одоо ургамлын хашил тоос тоосон царын талаар бас дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. Ер нь энэ хашил гэж юм одоо юунаас яг хаанаас үүсдэг юм болоо энэ талаар. За ерөөхдөө хашил гэдэг тодорхойлолтоос эхлэе гэж бодож байна. Хашил гэдэг нь болохоор хүний одоо хүрээлэн байгаа орчинд одоо бидний нүдэн дарагдахгүй жижиг тоос таасан цар тийм ажлын замаар орж иж байгаа аллерген гэж нэрлэгддэг зүйлс бидний биед нэвтэрч орсноор хоол боловсруулагдсан амьсгалын зам, хүрэлцэх зам эсвэл цусаар дамжин бидний биед нэвтэрч ороход хүний дархлаа урвал хэт мэдрэг байдлаар хариу урвалыг зүлхийг нэгсэн до хашил гэж нэрлэлждэг. Хүн бол өөрө байгалийн амт юм байна л да. Тэгэхээр нөгөө илүү нөө байгальтайгаа ойр амьдарч одоо тоос тоосон цар тэр бүх зүйлтэй шороотой ингэж харьцдаг байсан бол
21-р зуун маань болохоор хүмүүсийн амьдралын юм аяг өөрчлөгдсөнтэй холбоотой. Идэж ууж байгаа зүйл, тэгээд өвмөн өднөөс юм ариун цэвэр илүү сайжирсэнтэй холбоотой. Хүний бие махбодод ямар нэгэн хорошийн чанар багтай, гадны биет, дийн эсрэг хариу урвал өндрөөр өргөнхийг хэлдэг. Тэр нь болохоор илэрхэн салын замаар орох юм бол ханиалгах, хамар бүтөрх, найтайлах, нүднээс нулимс гоожох, эсвэл нөө бачуурах, хоол босрох замаар орох юм бол гүйлгэж суулгах, бөөлжих, зарим тохиолдолд биеэр тууралт, ихэнх тохиолдолд биеэр тууралт гарах. Одоо бас мөн эмийн хэршил гэсэндээ холбоотой их гинт одоо тийм сочин курс байдлаар хариу үйлчлүүлэх энэ төр тийм тохиолдолд нэлээ ихсэж байна л та. Одоо янз бүрийн хашил аллерги байдаг те. Нарных, шорооных, ахуй хэрэглээний бог бодис, за тэгээ гэрийн тэжээвэр юм, хоол хүнс гээд энэ бүхнээс хүн ямарваа нэгэн байдлаар хашилж идэг. Тэгээ яаж урчлан сэргийлж та зуны уйлрал ирсэн юм яг нөгөө хашлын сезон үе те. Яаж дархлаагаа дархлааны тэнцвэрт байдал бас их чухал юм шиг байна. Дархлаагаа ер нь хүн яг миний бие организм юу идэвэл илүү таатай байдгүй ямар дасгал хөдөлгөөн хийвэл те. Одоо эрүүл байх уу гэдэг. Тэгээд дархлаагаа яаж тэнцвэртэй байлгаж те. Энэ одоо зуны цагтанда шарилж та энэ бүх хашлаас яаж урчлан сэргийлэх вэ? Энэ тал дээр зөвлөгөө өгнө. Хашл маань угаасаа дархлаатай шууд холбогдно. Тэгэхээр хүмүүс болохоор ойлгохдоо миний дархлаа их унасан учраас тийм эсвэл би одоо дархлаа амар солироод ядарсан учраас хашлтай болчлоо гэж ойлгочтой. Зарим тохиолдолд хүмүүс болохоор би их дархлаа их сайтай учраас хүмүүс мэдрэхгүй байгаа зүйлийг илүү мэдрээд одоо хашлаад байна гэж ойлгочтой. Тэгэхээр энэ хоёр нь хоёулаа бас тийм өрөөсгөл ойлголттой. Дархлаа унах юм бол эвчлээ одоо ядарсан зүйлснээс алж метаг ойрхон гарах ч юм уу тий ханаа том хөрөх юм. Дархлаа хэвэн явж исэн механизм хит мэдрэг байдлаар ихсгэр нэгсэнд харшил болон автоимун өвч өсчдөг. Тэгэхээр харшил маань болохоор дархлааны одоо нэг хэвэн механизмын хит мэдрэг байдал өссөн хэлбэр нь гэх юм уу. Тэгэхээр яг ийм харшилтайгаа үедээ дархлаа дэмжих бэлтэмлүүд их дархлаа одоо нөгөөх нэг юм сэргээдэг юм уу хэрэглэхээр зовёор таа төсчдөг. Тэгэхээр дархлаа дэмжих юмнууд бол яг харшлын үед хэрэглэгдэхгүй. Урчлсан байдлаар яг өмнө нь хийн гэсэн имчилгээ байхгүй. Юу хэд бол урчлын сэргэлтүүдийг анхдагч, хоёрдагч, гуравдагч гэж хэдэд. Тэгэхээр анхдагч гэдэг нь нэгсэнд харшилгүй хүн, харшил тавхаасаа урчлсан байдлаар өөрийг хамгаалах. Тэр нь болохоор ард нийт иргэдэг одоо нэг техник. Эрүүл мэндийн мэдлэг мэдээллээр хангах. Харшил гэж юу нэг ямар өвчин, тэмтүүнээс яаж урчлын сэргэлт хийх мэдээ мэдээллийг нийлээ сайжруулах. Анхдагч нь болохоор дотроос ерөөдөө нөтнийг нөлөөлж байгаа зүйлс гэхэлээ дефтамин бас нэлээд нөлөөлж байна л да. Дефтамин дутагдaltaй байгаад ирэхлээр одоо нийт Монголын хүн амын бараг 90 гаруй хувь нь өөртөө мэдгүй боловч дефтамины дутагдaltaй явж байгаа. Тэгэхээр цаагаараа дефтамины дутагдaltaй байгаад ирэхлээр дархлаа нөлөөлөхлөөр харшлыг бас авах бах тийм. Учираас ерөөдөө энэ тал дээр анхаарах хэрэгтэй. Хоёрдогч хэр нэгэнт та харшлтай харшлын шин шин тэгээ илэрсэн болвол түүнийг аль болох шинж тэмдэг багтаагаар даван тулах тухайн ашлынхаа үеийг тийм урамлын тосчлтын үеийг гэхэд одоо Монголд бол 5-аас 9 сар хүртэлх хугацаанд явагдаж байна. Манай орны хувьд тийм мөн жилийн дөрөв үеэр л үргэлжилдэг царшил байна. Энэ нь болохоор гэрийн тоос тоосон цар хөвгц мөөгнцэр амтан гэх мэт. За амьсгалын зам өөр үргэлжлүүлээд арсны хэлбэрийн ашлууд байна. Бас үлрэл харгалзах үүгээр үргэлжилж байна. Тэгэхээр энэ үед болохоор сорил тавиулаад одоо нөгөө нэг ямар нэгэн байдлаар харшлаа ямар харшлтай байв гэдэг тодорхойлуулад тэрнээсээ өмнө шинж тэмдэг багтаа өнгөрөх нь ерөөдөө хоёр дахь төрлийн сэргэлт. Гурав дахь нь гэхэлэр нэгсэнд хүндрүүлэхгүй байх. Би одоо урамлын тасны харшлтай байдаг гэж бодох. Түүнийг астм ч юм уу тий хавсарсан өөр хүн хэлбэрийн одоо анафилаксийн шок ч юм уу хүндрүүлэхгүй байх нь болохоор гурав дахь төрлийн сэргэлт болчихдаг. Бас бидний донд ингээд байдаг нэг тийм алдаа дутагдал гэх юм бол им витамины буруу хэрэглээ тий. Одоо ямар нэгэн арьсан дээр хашилт тууралт гарах юм бол мэрэгчлийн эмчэд хандахгүйгээр имийн сан ороод ч юм уу имийн сан чилсэг за энэ дээр им гарчтай хашлын тусаа авъя. Эсвэл хлорфенамин цитрицин гэдэг нэг хашлын эсрэг имнүүд ингээд хэрэглэдэг. Тэгээ буруу цагаар байдаг юм уу буруу хоногоор тэгээд яг таарсан биш нөгөө
одоо эмчилгээгээ буруу өөртөө дур мэдэж хийгээд бас хашлаа хүндрүүлээд удаагаад одоо нэг жил гарan болоод бүр хүндрүүлсэн юм учраас эзэмдөө таарч харж исэн л та. Тэгээд энэ төр одоо хашлын одоо эхний шинж тэмдэг илэрх төдий луг нь бодлоор бол мэрэгчлийн эмчэд заавуул ханда зөв эмчилгээгээ хийх нь бас чухал юм шиг байгаа. Тэгээ энэ төр та ямар хөв бодолтой байдаг вэ? Тэгээд хашлын эхний шинж тэмдэг одоо яаж ер нь илэрдэг юм бол одоо тэгээ хашил болгон янз бүр байх л та. Тэгээд нөө арьсан дээр тэгэл одоо хамрын салсны гэж янз бүр л идэх байна. Тийм. Ер нь бол шинж тэмдэг танд ямар нэгэн байдлаар хилэрх юм бол хамгийн ихэнд нарийн мэржлийн эмчт нь хандаж зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгэхээр эмчилгээ буруу эхлэх юм бол цааш та хүндрэх тийм эсвэл удаан үргэлжлэх эсвэл буцаад нөгөө хэрэгэлсэн эмийн бүтээгдэхүүн эсвэл төрсэн тосноосоо гаж нөлөө үүсэх айгүй эрсдэл өндөртэй гэдэг. Тэгэхээр одоо нэг жишээ гэх юм бол нөгөө фейсбүүкээр одоо аргалаар утдаг ч юм уу тийм эсвэл хавшиг шатаагаад үнэртэх юм бол одоо ургамлын тос багасч байна, астмг олж байна гэдэг ч юм уу. Нэг нэгэндээ буруу ташаа мэдээл зөвлөгөө өгөх. Дээрэс нь гаш нөлөө ихтэй эмийн бэлтэмлүүдийг хэрхэлэх. Одоо жишээлбэл холорфенамин ч гэдэм юм эсвэл димдролч гэдэг юм уу тийм. Нойр хүрхдэг ажлын бүтэмжлүү их бууруулдаг. Тэгээд дээрэс нь судас нарийнсагчтай их нөгөө хамрын цэцлэг дуур мэдээ өөрөө цэцнээс болоод хамрын өндөн мөн өөрөө шархалж хуурайших. Тэгээд үргэлжлүүлээ тархитлогоод ирж байгаа цусан амгаж багасгах даралт гэсэн тэргээд гаш нөлөө аяг ихтэй. Тэгэхээр нөгөө нэг төрөний хэлжсэн аргал бол нөгөө техник хушин мучгаар утгаар хүндрэл байдлаар шууд амьсгалын зам боогдох тийм. Хүн хэлбэрийн астм өөх цочим хэлбэрээр одоо нөгөө анафлаксийн шок дорх тэргээд хүндрэл явагддаг учраас дур мэдэн өөртөө эмчилгээж болохгүй. Мөн дээрэс нь бидний нөгөө нэг хүмүүс дотор хашлын тариа гэж яригдаад байдаг тийм. Тэр зүйл мань болохоор өндөр тунтай стероид буюу гармоны агуулгатай ажилладаг. Тэгээ энэ нь болохоор ямар үед хэрэглэдэг үг гэхээр одоо зайлшгүй шаардлагатай. Одоо хашлын эмнүүдтэй уугаад хахад ямар нэгэн үр дүн үзүүлэхгүй байгаа хүн хэлбэр. Эсвэл хавсарсан хүн таршилтай одоо арьсны хэлбэр, амьсгалын замын хэлбэр, дээрэс нь одоо астм ч юм уу тий. Нийлбэл хавсарсан тохиолдолд хүнд байгаа дагуу үед эмчийн заавар зөвлөгөөний дагуу тариа хэрэглэдэг. Тэгэхээр тариа маань хэрэгтэй гэвэл хэрэгтэй. Гэхдээ яг нөгөө ямар үед вэ гэдгийг эмч шийднэ гэсэн. Тариа гэдэг маань өөрөө болохоор өндөр тунтай гармоны гэдэг учраас эхлээд нэг хэлэхэд бол зовирыг дараад бие даагаа өрөвслийг намж ачаар ямар ч шим шиндэггүй. Та одоо хамар битүүш найтайлгаж байсан бол ямар ч зовиргүй болчоор энэ тариа надад айгүй сайн таарж байгаа юм байна тийм. Би ингэ дараа дахиад хэлэх чинь болох юм байна гэсэн ойлголт авчдаг. Тэгэхээр дараа жил дахиад таршлаа хөдөлгөхөөр нөгөө тариагаа хэлэх. Тэгэхээр нөө тариа маань 2 3 тавтамжтай бит ороод ирэхлээр тасал болж эхэлчихдэг. Тэгэхээр тасал болохоор нөгөөлний тариа хэлэхгүй л бол өөр зүйл дарагдахгүй мэт хэвээр. Эсвэл илүү өндөр тунтай гармоноор дарахгүй л өөр хашлын бусад зөөлөн юмнуудад дарагдахгүй. Би бас нөгөө охны төрүүлчид юу гэж хэлсэн л та нөгөө айгуу дархлаа унтсан байсан. Тэгээд нөгөө арьсан дээр яг нэг тийм цагтнс нэг тийм гараад тэгээд одоо ч 5 жил гарсан болж байна. Айгуу нөгөө нэг баг гармонтой тос хэрэгэлдэг. Тэгээд тэрийгээ гэл түрхэхээр бас намжчихдаг. Тэгээд бас нөгөө яг зөв яг нарийн мэрэгчлийн эмчтэр очоод яг зөв тос мосоо тэг зөв эмчилгээг хийчих юм бол бас гайгүй юм шиг байна. Тэгээл нэг удаагаад эсвэл өөрөө буруу тасаа ингээл нэг гормон өндөртэй тасаа хэрэглэжсэн бол магадгүй одоо яаж сэтрээд тэр нэг тэр л тасаа нэхэд идэг би организм тэ тэр нь л дарагддаг болчихсон. Би хаан зохин тасан зохицсан байд юм шиг байна. А тэг нэг хүүхэд ашлын эмчлэхээр бас нэг хүүхдийн диатезийн талаар бас асууя гэж бодож байна. Би өөр дээр жишээ аваад ярих юм бол одоо жирэмсэн байх хугацаанда тийм юм битгэн бол хүүхдэнд яд эцтэй төрн гэдэг ч юм уу тийм хүмүүсийн нөгөө ам дамжсан яриа байдаг. А гэхдээ би бол нөгөө нэг хоол хүнснийхаа хэрэглээг ерөөсөө нэг тийгэж танаагүй. А гэхдээ өөрөө бас нэг амар чигшглээд хэрэглээд байдаг болохоор гайгүй исэн байх гэж боддیں۔ А тэгээ жирэмсэн байх хугацаанда ер нь идчихэж байгаа хоол хүнс урагт нөлөөлдгөө а төрсний дараагаар бас эсвэл бүр нөгөө огт хэрэглэдэггүй байж байгаа төр жирэмсэн байхта одоо чихэр шоколадны зүйл огт хэрэглэдэггүй байж байгаа юм уу төрснийхаа дараа ч юм уу нэг ганц 2 сарын дараа хэрэглэхээр шууд нүрэн дээр нь юм гарахч байдаг юм уу те а эсвэл тасан цогцоод тохиромжтой хэмжээгээр хэрэглэх хэрэгтэй юм уу энэ хүүхдийн диатез ер нь яаж үүсдэг юм бол урагт байх хугацаанаас эхэлдэг юм болов яа гэвэл хашил ерөөхдөө бас их удамшлын шалтгаанаас хэнгэх чухал нөлөөлдөг. Тэгэхээр ээж дангаараа хашилтаа бол хүүхэд ямар нэгэн байдлаар хашилтаа төрөх магадлал 50%. Аав дангаараа хашилтаа бол 30%. Аав ээж хоёр хоёулаа хашилтаа хам бол ерөөхдөө 70-аас
80% ч юм уу гэдэг өсдөг. Тэгэхээр таны одоо нөгөө техник биеэр арсан дээр тууралт гардаг хэлбэр тэр чигээрээ хүүхдэд одоо удамшихгүй. Шууд арсан дээр гар тууралтын хэлбэрээр удамшихгүй гэсэн үг шүү дээ. Ямар нэгэн байдлаар арсны ч юм уу эсвэл амьсгалын замын хашилтай ч юм уу төрөх магадлал илүү өндөрсөж байна л гэсэн. Тэгэхээр хүний биед хашиллын одоо урал явахтаар IgE гэдэг бодис одоо нөгөө техник C-д ялгарчдаг уург гэсэн үг. Тэгэхээр таны ингээд биед өндөр байгаа тэр IgE гэдэг мэдээлэл нь хүүхдэд суур байдлаар, фон байдлаар одоо тэр IgE гэдэг бодис өндөрсхийн өндөр байна шүү гэсэн мэдээлэл танаас удамшиж байгаа хүүхдэд. Түүнээс биш яг тэр арсны хашил тэр чигээрээ хүүхдэд удамшихгүй. Тэгэхээр бас эцэгчүүд маань тий би урамлын ашилтай юм чинь манай хүүхд урамлын ашилтай шууд гэж ойлгодог. Тэгэхээр одоо ээж аав нь урамлын ашилтай хүүхэд хүүхэд нь бол ямар нэгэн байдлаар цитрус нэвтрүүлэх жимс ч гэдэг юм а тий тод ингээс эсгэлээ апельсин мандрин чатрагны шүүс энэ төр ухаар арсан дээр нь туурал гардаг ч юм. Бусад хүүхдүүд бодомл илүү мэдрэг байдаг тий. За ямар ч юмсаа хашлын ямар нэгэн шинж тэмдэг илэрсэн л тохиолдолд бол дур мэдээж эмчилгээ хийхгүй нарийн мэрэгчлийн эмчд бол заавал хандчих хэрэгтэй байх нь байна. За тэгээд хашлын сорилоо сайхан тавиулаа. Дээрэс нөгөө витамины нөгөө нэг хэрэглээ одоо нөгөө тухайн эрдэс бодисын нөгөө нэг хэмждэг юу гэдэг ч тийм. А тэрэн дээр бол жилдээ юм уу хэдэн сартаа уйлралтай юм уу хизээдээ ер нь эрдэсний шинжилгээг ер нь хизээд өгөх тохиромжтой байдığım бол хэдэн сарын хугацаанд. Тэгэхээр эрдэс эрцэг бол дур мэдээ өөрөө нөхөж болохгүй. Тэгэхээр тэрийг заавал шинжилгээ өгч чтэй лабораторид яг би хэдийн эр хэмжээтэй байх хэвээр тэм дутагдлаа нэсэл үйлдэлтэй байна ч гэж гарч болно тийм. Тэгэхээр тэрийгэ харж агаад эрцээ нөх хэрэгтэй. Яг хашлтаа холбоотой витамин гэвэл үгүйсэ дээ. Тэгэхээр мөн гидсний хашлтаа бактери. Тэгэхээр хэвийн гидсэнд одоо нөгөөний тэнцвэртэй хэвийн микро одоо нөгөөний организмуд хүний биед 1.5-аас 2 кг орчим хувийг эзэлчээд юм байна л да. Хүний биед хашлтаа бактерийн тоо тэгэхээр тэр ашигтай бактериудын маань тоо цөөрэх. Дээрэс нь тэр нь болохоор юуны холбоотой цөөрэх үг гэхээр амьдралын буруу хэв маяг антибиотикийн их хэрэглээ тэрстэй холбоотойгоор цөөрчдөг. Тэгэхээр тэрийг дагаад хашил бас идэвчж болдог. Тэгэхээр Д витамины шинжилгээ өгөөд ирээ дутагдaltaй гарсан байх юм бол эмчилгээний тунгаар уух уу эсвэл өршлийн сэрэлт тунгаар уухаар байна уу эсвэл илүүдэлтэй байвал төр хэсэг хугацаанд цогсоох уу энэ төр гэдэг нь шинжилгээ өгч хэж мэднэ гэсэн. Гармони гаж нөлөө гэж юу юм бол энэ талаар нэлээ ярилцсан. Хүмүүс дур мэдээ өөртөө нөгөө гармонтой тарь хэлгээд тахлаар одоо нэг хийхэд бол мэдгэдэггүй л дээ. Тавтан одоо олон хийх ч юм тий 2-3 жил болгонд дараалаад сайн юм чинь хэлгээд тахаар сүултээ яс хэрэгч хараа муудах болорч цаах үргөө олох тий. Тэгэхээр тасал болох энэ төргээд ерөөдөө баг эхнээс нь тооч юм бол 30 гаруй төрлийн гаж нөлөө хүнд үүсгэждэг. Тэгэхээр тэр бол их гаж нөлөөтэй тавчраас ерөөхдөө дур мэдээ ерөөсөөр хэрэглэж болохгүй. Тийм. Мөн одоо нөгөө техник хашлын юмнуудыг 3 бүлэг болгож хуваадаг. Нэгдүгээр үеийн стамин эсрэг юм. Энэ нь болохоор ерөөхдөө холорфенамин, кетотифин хүмүүсийн сайн мэддэг үр тийм. Димедрол тийм. Димедрол энэ нь болохоор нэгдүгээр үеийн нэмэд буюу эдгэр нь болохоор тархицны өргөөр нэвтрдэг учраас баатар гаж нөлөөтэй нойр хөрөх. Тийм үйлчлэхний үед 4-6 цаг байдаг учраас өдөр жоохон олон дахин уухт уух хэрэгээрээ нойр хүргэн назар болно. Тэгээд ажлын бүтэмж мөрн оюуны ачаалт ах чадвар буурчдаг. Тэгэхээр хоёрдугаар игнэний юмнууд нь болохоор хайрцангуй гаш нөлөө багтай. Одоо стрессийн тий. Тэгээд лара тадин гэх юмнууд өгдөг. Эдгээр нь болохоор нойр хүргэх нөлөө багасна. Тасал болох нөлөө өдр юу байхгүй. Гуравдугаар игнэний юмнууд маань фексафенадин, левотстрессин гэдэг юмнууд ордог. Эдгээр нь болохоор тархицны өргөөр бүр нэвтрэхгүй. Нэгснээ нойр хүрэх бусад тархлын юмдуд байдаг гаж нөлөө ерөөсөө үсэхгүй. Тийм. 24 цагт нэг л удаа уух. Үйлчлэгийг 24 цаг барьдаг. Тэгэхээр тухайн ууж байгаа хүндээ хамаагүй амар. Тийм. Олон дахин тавтамж уух шаардлагагүй. Тархлын имчилгээнд дээр ярихад ийм саяарсан тийм. Гурван бүлэг юмнуудээсээ тийм имчтэй үзүүлж хаад аль бүлэг юм танд илүү зохимжтой байна тийм. Хавсарч юм хэрэглэх үү? Тэр гэдэг юм чинь зөвлөгөө өгчихлээ. Мөн хамрын цэцлэг. Хамрын цэцлэг нь болохоор 2 бүлэг гэдэг байхгүй. Нэг нь болохоор судас нарийн сагч нөгөөх нь стероид агуулсан имчилгээний юм уу. Тэр хамрын цэцлэг судас нарийн сагчуд болохоор бидний сайн мэдэг нафтацлын, кисэцлийн, тэ, адривин, сефтаназол гэх мэт одоо гадуур их байдаг. Тэд нар болохоор хамар цатаж хэрхэлэхээр
хамар дотор байгаа нөгөө тийм салстын хөнгийг одоо нэгсэндээ аллерген ороод ирэхлээр энэ хамгаалах уруул давхар явагдаад энэ салст маань өөр хавгунчдаг. Тэгэхээр энэ хавгунцсан байгаа дотор хэдэн мянган шиг нарийнхан ялгсан цоц самрын энэ багцсан нарийнхан цоцуудыг цаслах цасаад хэрэглэхээр тэр цоцууд нэгсэндээ механикаар хүчээр нарийсч агшигчдаг. Тэгэхээр агшиснаар хамарт зай гараад хамар онгоодог. Түүнээс биш яг нөгөө техник хамар онгоолгоч л агалахос ш эмчилгээний зорилготой биш. Тэгэхээр онгооч амч ингээд бас тийм судас нарийн сахарчуудыг 10-аас дээш хоноор илүү хэрэглээд ирэхлээр тархинд очиход усан амж суцууд нарийсаад ирэхээр цас багтна. Багтна тэр чинээгээр хамар тийж байгаа тижээлд дутагтаад ирэхлээр хамар хатар хатан гаршин үнэр сайн ялгаж үнэртгэ болно. Сүүлдээ нөө цаслахтаа тасал болно гэх мэт юм гаш нөлөө ихтэй. Тэгэхээр үргэслэх эсрэг юм та хавсарч ирэхлээр хэрэгтэй. Үргэслэх эсрэг цаслах гэдэг нь болохоор гаш нөлөө байхгүй. Суцсан нөлөөлөхгүй мөрчлөө зөвхөн хамрын салстын хөнгө болгох. Тэгэхээр нөгөө тэнийг хавгамцсан байгаа хав маань аажуудаа буна гэсэн. Тэгэхээр нэг цацсангууд нэгсэнд шууд онгоолохгүй нэг минутын дотор аажуудаа үлчилдэг. Тэгэхээр эхний 1 2 3 өдөртөө нөгөө судас нарээс гарчаа үргэслэх эсрэг авсарсан цацлагтайгаа цуг хэрэглэдэг. Тэгэхээр шууд ийм хавгамцсан байгаа салс дээр эмчилгээний цацлаг цацгаар бас үр нөлөө багтай. Тэгэхээр эхний 1 2 хоногтөө эхлээд хамраа сайхан цэвэрлээд онгоолгоод хамрын цацлаг цацаад хамар дотор одоо бохирдлоо тий. Ус ялгацаа сайхан цэвэрлээд угаагаад цэвэрлэхний дараа хойноос нь үргэслэх эмчилгээний цацлаг цацж очдог. Үргэслэх цацлагыг цацах бас одоо нөгөөхний юу байл та стандарт. Эхлээд хэрэглэхийн өмнө хамраа сайхан цэвэрлээд бэлтцсэн байна. Тэгээс сэгсрэнэ. Сэгсэрч байгаад ерөөдөө хүмүүс манд төвчлэн даа нэг гэж гидий цацаад байдаг. Тэгэхээр гидийхэр нэгсэндээ бүр цаашаа ингэж угруун хийж хаад гидий цацхлаар цацсан юм маань залгуур л ордог. Тэгэхээр энэ залгуур хэсэгт өрөвсөл үсгдэг ч юм уу тийм эсвэл судас нараас сахдаг ч юм уу. Тиймэрхүү шинж тэмдэг өгөөд явчихна. Тэгэхээр эсэндээ ингэж тонгоон ингэж тонгоогоо цацхлаар тонгоож ирэх юм. Тийм цацсан тийм. Тэгэхээр энтлийн хамрын нүхрүү та цацхж байгаа бол баруун гартаа хамрын хандлагыг барина. За яши тонгоолоо. Тонгоон гутлаа доороос нь чиглэлтэй шүшин зүүнтлийн хамрын одоо нэг гэсэн үг шүү. Энэ хамрын лууга хийсэн бол энтлийнхаа энэ нүдний гадна болон руу чиглэлтэй маягтай өөрөө төсөөлж байгаа ингэж шүшгэнэ шүү дээ. Тэгэхээр энэ хамрын дотор тасл учруу шүшгэх тэгэхээр бас өрөвсөл энэ төр үүсгэдэг учраас ер нь бол гадна талын чиглэлтэй шүшгэж байна гэсэн. Тэгэхээр ингэж байгаа доош тонгоож байгаа цацлаа тэгээд 1 2 удаа гүнзгий амсгал. Ингээд гүнзгий амсгал авахлаар нөө цацсан юм маань дээшээгээ жиг тарч. За энтлийн хамртаа цацтаа бас муу байтал сэгсрлээ нөгөө гараараа зүүн гараараа. Дахиад тонгоолоо энэ гадныдлын болонд руу нэгсэнд энтлийн нүдлүүч нүдрүүч хэрэгтэй гэх юм. Одоо миний нэг ойрын жишээ байна л да. Жирэмсэн үеийн хамар битүүрэлт хэлбэйдэг шүү дээ. Амьсгалын замын эрхтэн ерөөсөө нөгөө сайн ажилтгүй юм уу ямар вичртэй байдгийг тийм жирэмсүү ямар битүүрэлт гэж байж байгаа л а одоо тэгээ 7-8 жил яг навцлын гэдэг энэ нөгөө яг хамрын юу болох байнг хэргэлдэг тэгээд хэрэнгүү бол ерөөсөн унтаж чадахгүй байждахгүй тэгээд одоо дөрөв үйлрэл жилийн дөрөв үйлрэл ингээ байнг хэргэлдэг тэнгуүтийн навцлын идэр чинь бол байнг хэргэлээд хараа ер нь хамрын судасны нарийнслыг үсгэдэг гэж чинь тийм тэгэхээр бол одоо яах хэстэн болоо тэр хүний одоо кейс дээр хоёлаа ярилдаа. Тий. Жирэмсний талтар хүний бид аягүй өндөр гармоны өршлө явагч гэдэг. Тэгэхээр нэг ашлаас гадна зур жирэмсний гармонтой холбоотой ашлын нийт байдлаар бас их тохиолддог. Тэгэхээр тэр тухайн үедээ хамар битүү байгаа үедээ нөгөөт нэг онгоолгодог цацлагууд бий судас нараас гарч тий. Цацлын энэ төр хэрэглээд тахлаар сүүл рүүгээ нөгөөт нэг энд хамарт маань тижээлгүй болно гэсэн шүү дээ. Судас нараас ирэхэд тижээлгүй болохоор нөгөө хавгансан мэсэн хав маань тижээлгүй болоод ирэхээр сүүл ургацг буюу полип болж эхэлдэг. Тэгэхээр нөгөөт нэг полип ургацг болоод ургацчаар хамрын цацлаг одоо цацаж л тэр судсыг хүчээр ингэж агшааж нэмж агшааж ижил зай гарахгүй л бол тэр полип алга болно гэсэн ойлголт байхгүй. Тэгэхээр тиймэрхүү олон жил тусаадсан энэ төр хүн байвал цааварчгүй чих хамар хол нарийн мэршлиймж тандаа цаашаа нармын арийн булчирха дээрэс нь хамар залгуурын хөндөг дурандуулаад ургацг мах энэ төр байна уу гэдгийг шалгах хэрэгтэй. Тийм. Шалгуулаад хэрвээ мах ургацг байвал стероид эмнүүд хэрэглээд хэмжээгээр нь багасгахар байна уу жижиг хэмжээний эсвэл мэс заслын аргаар авах шаардлагатай нь уу гэдгийг нь эмчэн зөвлөв. Одоо хамгийн сүүлийн асуултаа ургамлын тоос тоосон цари ашиглаж одоо Монгол орнд нь нэлээд илбэг байна шүү дээ тийм энэ талаар яриа. Тийм Монгол талхлаэр ер нь бол завьур хүмүүс хавар хэлдэг гэж боддог. Гэтэ жилийн дөрөв үргэлжилждэг гэж түр хэлсэн шүү дээ. Тэгэхээр ер нь бол зөвхөн тохиолддог ашиглал маань болохоор
5 сараас ургамал ногоо цэцгэлж ургаж эхлэхгүйс эхэлждэг. Аа тэгээд өвчлсэн байдлаар 4-5 сар мал болохоор модлог ургамал бутсүг тасаг өгөн үргэлжлүүлээд үйл ургамал согоовар одоо нөгөө зүлгэнд ашиглагддаг ногоонууд тий. Аа цаашаа болохоор 7 сарын дундаас 9 сар хүртэл хөл газрын ургамал буюу шарилжлуул одоо нэг халгай гэх мэт ургамлууд тасаг өвчтэй. Тэгэхээр хэрвээ та сорил тавилаад эдрийг тодорхойлох хэрэгтэй. Ургамлын тасны ашиглаа одоо нөгөө техник зөвхөн одоо хаврын үйлрэлт төдөлдөг 5 сар төдөлдөг бол тухайн үед юм яваа. Шарилжлах үйлдэлд өргөлжлөдөг бол 7-9 сар хүртэлх хугацаанд юм яваа гэх маягтайгаар хугацаа нь сорилороо тодорхой гарч ирдэг. Тэгэхээр тухай таарсан үед нэмжлэгийг нарийн зөв хийх хэрэгтэй. 4 сараас 5 сар хүртэлх хугацаанд модлог ургамал тасаг өгдөг гэж чи, тэ. Тэр энэ үед болохоор анхаарах зүйл маань мод бутнаас ургасан жимс, алим лир, тоор, модноос ургасан самар энэ төрлийг тэгэхээр молекул жим бүтцээрээ нөгөөд ургамлын тоосон цартай ижил жим бүтцтэй учраас хүнд идэн уус шууд одоо нашилжуулагч нь ургамлаа идсэн юм шиг хариурал үзүүлээд зовир улам ихсэж байдаг. Тэгэхээр эднэр дээр анхаарах хэрэгтэй. Аа мөн шарилжлуулах нашилтай хүн тарвас, айраг, амтдгаа, зүгийн балтай, усандаа жиус, тэгээ ургамлын гаралтай тан, дээрэс нь нөгөө техник халиартай хуушур мушур тийм тиймэрхүү зүйлийг тэгэхээр завир улам ихсчдэг. Тэгэхээр тухайн яг хашлихаан үед эдгээр өвөрмц байдлаар ашиглажуулах шин чанартай хоол ундны зүйлсийг хоол унаас хасхна илүү завирыг хөнгөвчлөн. Бидний урилгыг хүлээн авч ирсэнд маш их баярлалаа. Тэгээд астам эмнэлгийн эмч Биндэрья ирж оролцлоо. Баярлалаа. За баярлалаа. Испани телевизийн уран бүтээлчдийн бэлтгэсэн Монголын өглөө телесэтгэл хөтөлбөр маань энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхнийхээ энэ өдрийн ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөгөөд маргаашийн энэ цагтаа эргээд уулзтлаа. Түр баяртай.